Энэ уртлын байшин шатлаа. За за за. Амар том дэлгэр төллөө. За энэ байшингийн гэрлэг. Сая амар том дэлбэрэлт боллоо шүү дээ. За энэ уртлын байшин руу дэлбэрэлтэнд ярьчлаа. Энэ байшин шатлаа да. Яана. За гарч хүмүүс туслалаа. Энэ судлаа унтраалаа шүү. Гарч хүмүүс нь туслая. Тэр цаатлынхын гол нь байрлууд руу халтгах хэрэгтэй. Тэр нэг юуны байрлуу. Энэ уртлын байшин шатлаа. За за за. Амар том дэлгэрэлт төллөө. Хүлдэл ашиг нээж байгаа юм бол өдөрөө цуваад энэ байр их ойхоо харагдчихна л та тэгэхээр арахгүй. Цаатлын байрныхан бас цаашаа гарчих шиг байна. Дүнжин гарын зогсоол дээр нөгөө машинтай хүмүүс ирээ зогсчлоо. Энэ болохоор нөгөө цаанаас ирж ирсэн урсгал ихээс илүү тэгээд энэ байшин шатлаа. За за за. Амар том дэлгэрэлт төллөө. За энэ байшингийн гэрлэг. Сая амар том дэлбэрэлт боллоо шүү дээ. За энэ уртлын байшин руу дэлбэрэлтэнд ярьчлаа. Энэ байшин шатлаа да. Яана. За гарч хүмүүс туслалаа. Энэ судлаа унтраалаа шүү. Гарч хүмүүс нь туслая.